Монгол Улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын ям холбооны бүгд найрамд Герман улсын олон улсын хамтын ажиллагааны нийгэмтэй хамтран мэрэгжлийн боловсрол сургалт ажилласаг Монгол үндэстний зөвлөгөөнийг эдгээр өдрүүдэд зохион байгуулж байна. Энэ зөвлөгөөнөөс мэрэгжлийн боловсрол судалгааны цаашдын хөгжил боломжийн талаар томоохон үр дүнтэй шийдвэр гарна гэж салбарынхан дүгнэж байгаа юм байгуулж байгаа. Мэргэжлийн боловсрол сургалт ажилсаг Монгол 2 өдрийн турш үргэлжлэх зөвлөгөөний эхний хэсэг Налайх дүүрэгт болж мэргэжлийн боловсрол сургалтын салбарынхаас гадна ажил олгогч шийдвэр гаргах төвшний төлөөлөл төрийн болон төрийн бас байгууллага олон улсын судлаачид энэ чиглэлийн эрдэмтдийг оролцуулан мэргэжлийн боловсрол сургалтын салбарын бодлого үйл ажиллагаа толгомдож буй асуудал зэрэг олон сэдвээр илтгэл тавьж өнөөдөр хэлэлцүүлэг өргнүүлж байна. Ер нь бол ажилсаг Монгол хөтөлбөрийн гол зүйл нь бол хүмүүс ажилтаа орлоготой болъё гэдэг үүднээс энэ мэрэгжлийн сургалт гэдэг нь бол сүмний юм байна. Магадгүй энэ хөтөлбөрийн 50-аас илүү энэ дээр тулгуурлаж явах байх гэдэг үүднээс яамтайгаа яриад тэгээ Германы элчин сайдын яам, Германы хөгжлийн хамтын ажиллагааны хөгжлийн хамтын ажиллагаа эдийн засгийн яамд асуудал тавиад Германы тал маш баяртайгаар хүлээж авч тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг үзүүлээд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд тодорхой хэмжээний зардал гаргаад ингээд ажилсаг Монгол хөтөлбөрийн гол цөм болсон мэрэгжлийн сургалтын болон ажилсаг Монгол гэсэн энэ зөвлөгөөнийг хийж байгаа юм аа. Энэ үеэр мөн төв талбайд мэрэгжил сурталчлах өдрлөг болж мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв болон политехник коллежуудад сургалт болон мэрэгжлээс сурчлахаас гадна эсэл давж хөдөлмөрийн биржийн үйл ажиллагаагч зохион байгуулсан юм аа. 2014-с 2015 оны хичээлийн жилд төгсөгчдийн 56.7%, 2015-с 2016 оны хичээлийн жилд 36%, за 2016-с 2017 оны хичээлийн жилд 46.3% нь ажлын байртай болсон үзүүлэлттэй байгаа юм. За энэ хичээлийн жилийн төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлтийн судалгаа 3-р удаарлт хийгдэг бөгөөд хөдөлмөр эрхлэлтийн хувь нэмэгдсэн байна гэж тооцоолж байгаа юм. Цаашдаа энэ хөдөлмөрийн хүрээнд үүнийг нэмэгдүүлэх бүрэн боломж бүрдэж байгааг зарим мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн төлөөллөлүүд илэрхийлж байна. За манай сургуулийн хувьд бол энэ хөтөлбөртэй бол бас нэлээд тулж ажиллаж байгаа. За юунд дээр гэхээр бүгдээр солонгос улсын үр чадрын холбооноос бол талх нарийн бовтой холбоотой бид нар бас тодорхой хэмжээнд дэмжлэг хүртээд за энэ маань бол цаашдын одоо манай төгсөгч нарын үр чадварт нөлөөлөхөөр иймэрхүү байдал харагдж байгаа. Бидний бол ерөнхийдөө бол урд нь бол бас тодорхой хэмжээний өөрсний сургуулийн суурь бааз дээр төшиж болоод бид нар бол бүгд нэгдсэн солонгос улстай бас тодорхой хэмжээний багш сургууль багш эрдэмтэн багш нараа бас сургаж байгаа. Одоо өнгөрсөн жил ихэд бид нийт 5 багшаа явуулсан байгаа. Одоо энтэй холбогдлоо талх нарийн боомны бас багш оюутнуудаа бэлтгэх хандлагатай байгаа маа. Энэ хөтөлбөр бол одоо яг цаг үе явсан мэсээ зүйтэй хөтөлбөр болж байна. Тэгээ энэ хөтөлбөрийг одоо анх төрөштэй гишүүн санаачлал манай сургуульд ерөөсөө хамтарч ажиллах юм боломжийг бүрдүүлсэн. Тэгээ энэ одоо хөтөлбөрийн бэлтгэл ажлын хүрээнд манай сургууль дээр 17-18 оны хичээлийн жилийн эсгэлээд Герман хэлний ангийг бол хүүхдүүд одоо хичээлийн хайж байгаа сонгол сургалцах хэлбэрээр одоо соёо хилүүлсэн. Тэгээ одоогийн байдлаар бол 80 хүүхэд суралцж байна. А эрчимжүүлсэн байдлаар нь 25 хүүхэд суралцаад одоо шалгалтаа өгөөд би нэг төвшин сертификат авчаад ийж байна. Тэгээ энэ хүүхдүүд маань яах вэ гэхээр ажил олгогчтой холбогдоод урилга хүлээж аваад Герман улсад одоо мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагад суралцах, а тухайн байгууллагатаа дадлагчтайгаар ажиллах юм боломжтой болчих чаа гэсэн. Тэгээд одоо энэ ажилсаг Монгол хөтөлбөрийн гол зорилго чинь ер нь мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагад суралцж төгссөн хүүхдүүдээ өндөр хүчлэлтэй орнуудад дадлагчгчаар одоо 3-аас ажил ажиллаулад эргэж их орнодоо одоо тэр техник технологийн нутагшуулах, жижиг дунд үйлдвэр байгуулах, дэмжлэг үзүүлэх энэ улс орны хөгжүүлэх юм гол зорилго болгож байгаа юм онцлог гэж байгаа. Одоо жилд дор хайж 300 одоо залуучуудыг энэ Герман төдийгөө Япон Солонгос улсуудад бол ажиллуулах юм боломжтой байх. 2016-нд залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийн өссөн дүнгээр мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын 454 төгсөгчид санхүүгийн дэмжлэг үзүүлэх арга хэмжээнд хамрагдаж 912.2 сая төгрөг зарцуулсан бол 2017-нд эргэн төлөгдөг санхүүгийн дэмжлэг олгох арга хэмжээнд 621 төгсөгч хамрагдаж 599 анчлын байр бий болсон байна. За үүний үр дүнд 1.3 тэрбум төгрөгийг тус тус зарцуулсан байгаа юм. Монгол улсын мэрэгжлийн боловсролыг дэвшүүлэх чиглэлд Германаас өндөр нөлөөтэй ажилладаг. За энэ чиглэлд олон залуусыг дэмжих боломжтой гэдгийг мөн хэлсэн юм аа.